Хоёрдугаар стандартын асуудал бол тулгунд ялангуяа одоо шинэ хашаа хайсны асуудал байдаг. За зам болон гарцуудын асуудал байдаг. Хөгжлийн бэрхшээлтэй иргэд болон бага насны тийм ялхад хүүхдүүдтэй ээжүүд эцэгчүүд хотын гудамжаар алхах нь хүртэл стандарт бус байдаг. Энэ болгоныг бүгдийн стандартанд нэг хэмжээнд наваачих. Хотын одоо төвөр за явгуу хүний зам болон зорч хөдөлгөөнд оролцож байгаа иргэд бол ямар нэгэн саадгүйгээр хөгжлийн бэрхшээлтэй иргэн ч гэсэн одоо явж байгаа. Нийтийн тээврийн унаандаа үйлчлүүлж байгаа асуудлыг бид нар стандартаар нь тогтоож байна. А тэрнтэй тохирсон нийтийн тээврийн үйлчлэгийг орж ирэх. Таксийн үйлчлэгийнхэн стандарт нь ямар байх вэ? Нийтийн тээврийн үйлчлэгийн ямар байх вэ? Яаж одоо тэр автобусны буудлага зэрэгцэж хөгжлийн бэрхшээлтэй иргэд одоо настай улсууд болон жирэмсэн эхчүүд, ялах хүүхдүүдтэйг одоо үйлчлүүлж байх юм тийм. Энэ болгонд иргэн рүүгээ чиглэсэн байдлаар дүрмийн зохицуултууд одоо орж ирнэ. Энийг бол хийх цаг нь болсон. За зуслангийн бүс одоо ямар байх? Нөлөөлөн гатаа одоо байх юм уу? Эсвэл одоо ингээд нэг стандартын хэмжээнд баригдахгүйгээр өөр өөр одоо ийм өнг аягтай одоо хашааны дээвэр болон одоо зуслангийн байшингийн дээвэр, нийт Улаанбаатар хотын барилга байгуулжийн дээвэр алгалсан хачаа хачиг өнгөтэй байх үгүй юу тийм. Энэ болгон нэг стандарт тоо. Одоо гүүрэн байгууламжгаа тэгэхэд нарны гүүр шар, инх тавны гүүр саар гэдэг. Тэгэхээр энийг нэг өнгөнд оруулсан стандартыг бас хийж өгч ш хотын одоо зүйл тогтол өнгө аяс бол одоо бас тодор одоо гарч ирнэ. Тэгээ Улаанбаатар хотын сүүлийн үед баригдсан орон сууцны дээврийн асуудлыг бид нар одоо шинэ үндэсний уламжлалт төв маягийг одоо харуулсан байдлаар нь одоо хийх ч юм уу тийм стандарттай байхаар зохицуулах гэдэг. Тэгээ энэ саналуудыг иргэдээс авах. Одоо 9 сарын дундаас эхлээд нийслэлээр сонгогдсон 45 төлөөлөгч, нийслэлээр сонгогдсон их хурлын одоо 24 гишүүн. За дүүргүүдийн төлөөлөгчдөр бол хамтарсан байдлаар одоо энэ дүрм стандартын санал асуулгыг иргэдээс аваад явчихна. Ямар дүрмтэй байхаа гэдэг иргэд өөрсдөө гаргана. Иргэд тий. Иргэдийн саналыг авсны үндсэндээр хуулийн дагуу нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын чуулганаар оруулж дүрмээ баталлуулна. Тэгэхээр энэ нь болохоор 2022 оны 1 сарын 1-ээс хүчин төгөлдөр мөрдөгдөх Монгол улсын нутаг дэвсгэртэй холбоотой нөгөө засаг захиргааны нэгжийн тухай хууль шүү дээ. Энэ хууль нийслэл иргэцэн байдлын нийслэл Улаанбаатар хотын иргэцэн байдлын тухай хууль энэ дүрмүүд яг 22 оны 1 сарын 1-ээс зэрэг одоо мөрдөгдөхөөр ийм зохицуултыг хийж байгаа.